Монгол улсын боловсролын их сургууль, боловсрол судлал арга зүйн нэгэн үзүүлж байна. Монгол улсын боловсролын хөгжил тэргүүлэх үүрэг гүйцэтгэж ирсэн Монгол улсын боловсролын их сургууль анх улсын багшийн институт нэртэй байгуулагдаж улмаар ректорын 1951 оны 12 дугаар сарын 10-ны өдрийн тушаалаар 7 кабинет байгуулсны нэг нь сургууль хүмүүжлэх ухааны кабинет юм. Энэ бол эдүгэ цагийн боловсрол судлалын сургуулийн үүсэл хөгжлийн үндсэн суурь билээ. Боловсрол судлал арга зүйн тэнгимэн бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 178 дугаар тоо тогтоолоор 1951 онд улсын багшийн институт байгуулахад дээд боловсролтой багш бэлтгэх зорилгоор сургууль хүмүүжүүлэх ухааны тэнгим нэртэйгээр анх үүссэн. За тэнхимийнх маань эрхэм зорилго бол одоо энэ боловсролын байгууллагын ажилтнууд, бакалавр, магистр, доктор болон бусад одоо мэрэгжилтнүүдэд чанартай үйлчилгээ үзүүлнэ гэсэн байгаа. За тийм учраас бид нар аль болохоор одоо өөрсдийнхээ одоо суралцахаар ирсэн, суралцж байгаа мөн мэрэгчлээ дээшлүүлэх гэж байгаа ерөнхий боловсролын сургуулийн багш нар мөн ихтэй сургуулийн багш нартаа одоо боловсролын үйлчилгээ үзүүлдэг. За манай тэнхим бол одоо энэ жил бол нийт 14 багшийн бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. За зөвлөх профессор 2 байна. За нийт багш нарын дунд одоо докторийн эзлэх хувь бол 64.3% байна. За тэнхим маань үндсэндээ одоо хэд хэдэн үйл ажиллагаанд чиглэлэгддэг. Нэгдүгüүрт нь болохоор бакалаврын ангиудад одоо багшлах сурцгуутай холбоотой хичээлүүдийг зохион байгуулах. За тэгээ боловсрол судлалын магистр, докторийн сургалтыг бол зохион байгуулдаг. Манай тэнхимэнд бүх мэргэжлийн багшийн ангиудад сургууль хүмүүжлэх ухаан, боловсрол судлалын хичээлүүдийг тасралтгүй 74 жил зохион байгуулж, Монгол улсын бүх шатны сургуулийг багшлах боловсон хүчээр хангаж, мэргэжлийн хөгжлийг хангах, салбарын сургалт, судалгааны ажлын үр дүнг дээшлүүлэхэд зохих хөв нэмрээ оруулан сургууль хүмүүжлэх кабинетээс боловсрол судлал арга зүйн тэнгим үргэлжлэх түүхийг бүтээлцэж буй уугуун тэнгимүүдийн нэг юм. Боловсрол судлал арга зүйн тэнгим нь 2003 оноос хойш багшлах ур чадварын олимпиадыг Монгол улсын хэмжээнд багш бэлтгэх бүх их дээд сургуулийн хүрээнд зохион байгуулж, өдгөө 22 жилийн нүрийг үзээд байна. Боловсрол судлал арга зүйн тэнгимийн багш нар дотоодын болон улс улсын хэмжээний төслүүдэд өөрсдийн хувь нэмрийг оруулсаар байна. Боловсрол судлаач мэргэжилтэнд бакалаврын хөтөлбөрөөр 4 жилийн хугацаанд 122 кредитийг үзэл судалдаг бөгөөд эдгээрээс 5 төрлийн дадлага хийж гүйцэтгэдэг байгаа. Дадлгуудаас нь авч үзэх юм бол танилцах дадлага, ажиглах дадлага, судалгааны ажлын дадлага, удирдах ажлын дадлага, багшлах дадлага зэргүүдийг хийж гүйцэтгэв. Боловсрол судлаач мэргэжилтэн ажлын байран дээр гараад байгууллагуудын сургалтын мэргэжилтэн, эдэм шинжилгээний ажилтан, судлаач, арга зүйч зэргээр ажиллах бүрэн боломжтой. Сүүлийн 10 жилийн хугацаанд Монгол улсын боловсролын их сургуулийн дотоодын санхүүжилттэй захиалгад гадаад харилцааны хоёр улсын хамтарсан гадаад зөвлөх байгууллагын зэрэг 30 орчим төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж Монгол улсын боловсролын салбар тулгамдаад байгаа олон асуудлыг шийдвэрлэхэд оролцоод байгаа юм. Боловсрол судлалын тэнгим нь 1997-оос 98 оны хичээлийн жилээс эхэлэн боловсрол судлалын магистрийн сургалтыг өдөр ичнээ хэлбэрээр эхлүүлж байсан. Өнөө хүртэл боловсролын салбарт дотоод болон гадаадын 370 орчим боловсрол судлалын магистрийг бэлтгэн гаргасан. Манай магиструуд боловсролын салбарын түвшин бүрийн байгууллага буюу сургуулийн өмнөх боловсролын байгууллагаас эхлээд ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиуд, мэрэгжлийн боловсролын байгууллага зэрэгт ажилладаг ба төгссөн магиструуд ажлын байраар 100% хангагддаг. Боловсрол судлалын магистрийн хөтөлбөр нь 2022 онд боловсролын үндсэн магадлал итгэмжлэлийн байгууллагаар магадлал итгэмжлэгдсэн. Манай боловсрол судлалын магистрийн хөтөлбөрт Монгол улсад нэр хүнд бүхий зөвлөх профессорууд, боловсрол судлалаар докторийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн гишүүд ажилладаг ба Япон, Солонгос, Унгар зэрэг орны нэр хүндтэй их сургуулиудад докторийн зэрэг хамгаалуулсан багш нартай. Боловсрол судлалын магистрийн хөтөлбөрт илсэн магистрантууд суралцах хугацаанд 38 кредит хичээлийг 1.5-аас 2 жилд судалдаг ба магистрийн судалгааны ажлыг бичин хамгаалдаг. Бакалаврын төвшөнд бид жил бүр оюутны эрдэм шинжилгээний багварлыг үндэсний хэмжээнд зохион байгуулж 2016 оноос хойш оюутны эрдэм шинжилгээний багварлын эмгэтгэлийг гаргаж уншигч судлаач оюутнуудын хүртээл болгон ажиллаж байна. Манай тэнхим боловсрол судлалын докторийн сургалтыг бол анх 2000 онд эхэлж исэн. Анхны төгсөгч маань бол 2002 онд гарч исэн. Анхны төгсөгч нь бол манай тэнхимийн Ахмад багш Эрдэнэ цэцэг багш байдаг. Өнгөрсөн жил бол бид нар боловсрол судлалын докторийн хөтөлбөрөөр боловсролын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлөөр магадлалаа итгэмжлүүлсэн. Энэ нь бол бас Монгол улсын боловсролын их сургуультай докторийн анхдагч хөтөлбөрөөр магадлалаа итгэмжлүүлж байгаа энэ явдал юм аа.
За одоогоор бол одоо өнгөрсөн жил бид нэр одоо боловсролын магадлалын итгэмжлийн өөрийн үнэлгээний тайлан бичиж яхад яг энэ хөтөлбөрөөр бол 200 гаруй докторыг бэлтгэсэн байсан. Одоо түүнээс хойш одоо жил гаруй хугацаа болгоо энэ таваас нэмэгдэж байгаа. Тэгээ ер нь бол төгсөгчдийн ажил эрхлэлт маш өндөр 100%-тай. Доктор төгссөн хүмүүс бол бүгд ажлын байртай байдаг. Тэгээд манай хөтөлбөрт элсэн суралцагчид бол яг энэ боловсрол судлалын муу эсвэл багш боловсролын чиглэлээр магистрийнх нь голчтон 3.3-аас дээш хүн элсэж болно. За ингээд танхимын бол 30 кредитийг бол танхимаараа судална. За үлдсэн 30 кредитийг бол судалгааныхаа ажлыг удирдагч багштайгаа хамт 30 кредит судална. Тэгээд докторийн сургалтын нийт агуулга бол 60 кредитийн багтаа амжтай байдаг. Мөн бид магистрант, докторантын судалгааны ажлыг дэмжих зөвлөх зорилгоор 2019 оноос эрдэм шинжилгээний хурлыг жил бүр зохион байгуулж, эмэгтгэл гарган ажиллаж байгаа боловсролын судалгаа хийж буй оюутан, багш судлаачдын судалгааны ажлыг хийж, судлаач байхын мөн чанарыг ойлгох зэрэгт баггүй хөв нэмэр болж байгаа билээ. Боловсрол судлалын магистр, докторийн сургалтыг зохион байгуулж, жилд магистрийн зэргийг 15, докторийн зэргийг 10 орчим суралцагч нар хамгаалж байна. Монгол улсын боловсролын их сургууль сүүлийн 13 жилийн хугацаанд тэнхимийн гадаад харилцаа өргөсч, бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын багшийн их сургууль, Японы сургууль, бүгд найрамдах Солонгос улсын Ханьян их сургууль багш нартай хамтран ажиллаж, туршлага судалж, багш бэлтгэх сургалтын агуулга, арга зүйдээ болон өөрсдийн хандлага арга зүй сэтгэлгээндээ баггүй өөрчлөлтүүдийг хийсээр байна. 2015-аас 2016 оны хичээлийн жил тэнхимийн дэргэд нийгмийн эрэлт хэрэгцээнд үндэслэн боловсрол судлаач арга зүйчийн мэргэжлийн төлөвлөгөө хөтөлбөрүүдийг боловсруулан батлуулж анхны эсэлтээ аваад ажиллаж байгаа нь боловсролын салбарт хэрэгцээд шинэлэг мэргэжлийг төлөвшүүлж эхэлсэн бодит ахиц юм. Хамтдаа сурж, хамтдаа хөгжиж. Монгол улсын боловсролын их сургууль, боловсрол судлалын сургуулийн боловсрол судлал арга зүйн тэнхим үзүүлэлээ.